Ардын нам авилгаас ангид хүний эрхийг дээдлэгч нам болох зорилт дэвшүүлсэн амьдрал дээр ажил хэрэг болгох сургагч багш бэлтгэх хөтөлбөр орон нутагт эхэлж байгаа юм байна. Намын бодлогын баг Өвөрхангай аймгаас энэ ажлаа эхлүүллээ. Ардын нам орон нутгийн намын байгууллагын гишүүдэд соён гүйгэрүүлэх ажлаа шин зуун дэвшилтэд бодлогын хүрээнд бэлтгэхээр ажилдаа орж байна. Ковидын хямралаас амсгийг хэтэл дайны нөхцөл байдлаа дэлхийн нийтээр тулгараад байна. Дайнаас үүсэх ноцтой шин хямрал бол хүнсний хомсдлоо. Засгийн газар нэгдсэн үндэсний байгууллага олон улсын байгууллагуудаас өгсөн зөвлөмж, шин сэргэлт бодлогын хүрээнд тавьсан зорилтын дагуу хүнсний хангамж, хөдөө аж ахуйн асуудалтай хэрхэн анхаарч байгааг намын гишүүдтэй танилцуулж, Монгол Ардын нам социал демократ үзэл баримтлалтай намын хувьд нийгэмд хүртээмжтэй ямар бодлого хэрэгжүүлэх гэж байгаа талаар танилцуулсан юм. Одоо бид 2023 оны Монгол Улсын Хөгжлийн төлөвлөгөөг хэлэлцэж, энэ дээр бид айхтар тийм томоохон бүтээн байгуулалт, байшин барилга барих гэхээсээ илүүтэй яаж өрхийн орлогыг нэмэгдүүлэх вэ? Энэ биднээс үл шалтгаалсан нөхцөл байдалтай холбоотойгоор нэгэнтээ бидэнд хар сүдрээ үлдэх ийм одоо нөхцөл байдал дээр Монгол хүнийг одоо хүнсээр дутаахгүй байх ийм тулгымцсан асуудал байгаа. Тийм учраас 23 оны хөгжлийн төлөвлөгөөнд бол гол тусах ёстой залт нь энэ ээ. Засгийн газрын төвшөнд бүх одоо салбарын төвшөнд Монгол өрхийн орлогыг хэрхэн яаж нэмэгдүүлэх вэ гэдэг тал дээр бид өнөөдөр төрөлдсөг бол гол бодлого анхаарах ёстой. Монгол Ардын нам хүний эрхийг дээдлэгч нам болох зорилт дэвшүүлсэн. Үүний тулд орон нутагт намын гишүүдтэй хүний эрхийн чиг баримжаа ойлголт олгох сургалтыг эхлүүлж байна. Сургалт намын шат шатны дарга нар хамрагдаж энэ талаар мэдлэг мэдээлэл авахар хамрагдаж эхэллээ. Мөн Монгол Ардын нам авилгаас ангид авилгад холбогдсон албан тушаалтанд өршөөлгүй хандхаа мэдэгдээд байгаа. Өвөрхангай аймгийн хувьд авилга шударга усны үзүүлэлтээр 21 аймгаас 2-т бичигддэг. Харьцангуй захимдсан төрийн албан тушаалтнууд нь доктортой ажилтдаг бүтцтэй юм байна. За Ардын нам албан тушаалтнууд авилгаас ангид байх ёс зүйн дүрмүүдэд танилцуулж захим технологид бүх нийтээр нэвтрдэг байхаа сургагч багш нарыг бэлтгэж